아, 길이 벌써. 이 초등대 우리 집 지대. 나 할지다. 자, 파이트 좀 시작. 이거. 나 잠깐만. 나이 бол нэг ийм их хөл тэргүүн игнэл чи зүтгэж байна аа. Ийм зам тамаар байна. Ата тийш энэ чотом бол явсан замаа. Нөгөө наймаа маяг олцтой айдт бол. Чулуу бол осоо зүгээр. Хоёр гурван цаг л ийм чулуутай газраар явчих. Үхэр дийлдэхгүй. Тэ баринглэр 102 харагдахгүй байна. Я не знаю, что это. Я не знаю, что это.